Монцам агентлаг мэдээлж байна. 2019 оны соёлыг дэмжигчил болгон зарласантай холбогдуулан Өмнөговь аймаг оюутлагын компани хоорондын хамтын ажиллагааны хүрээнд байгуулсан говийн оюун хөгжлийг дэмжих сангийн хөрөнгө оруулалтаар аймгийн төвд олон улсын чанар стандартад нийцсэн музейн барилгыг барьж байна. Барилгын ажил 60% гүйцэтгэлтэй явж буй бөгөөд 11-р сард ашиглалтад орно. Ингэснээр Өмнөговь аймгийн соёлын бие түүхийг хадгалан хамгаалах, ирээдүйн хүчтэй өвлүүлэн үлдэх, олон нийтэд соёл хүмүүжлийн боловсруулалтад үнэтэй хувь нэмэр оруулах юм. Барилгын явц маань нийт барилгын хувьд 60% явж байна. 3 дахь хэрэгс хүчтгэлтэй ажил эхэлсэн байна. Тэгээд 65 өдрийн бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Ерхэд бол 1 давхар онцгой төвшөлтэй барилга учраас 1 давхар маань хурдандаа 1-20 сарын хугацаанд гарч байна. Энэ жил бол ажил 4 сарын 1-нд эхэлсэн байгаа. Тэгэхээр яг ер нь сарын дотор ахаа 1 давхар хийсэн байх гэсэн үг. Хэзээ ашиглалт нь орлуулээ? График хугацаагаар бол энэ оны 10 сар намр авах шүү дээ. Тэгэхээр тэр маань нэг жоохон хойш тарах гэж бодож байна. Нийтээ барилга маань 4 давхар. Тэгээд нөгөө би хэлсэн онцгой төвшөлтөө гэдэг утгаараа налуу хүчлэлт ихтэй байгаа. Тэгэхээр одоо ингээд барилгын маань зүүн талаар бол ерөөхдөө нэг 3 давхар, баруун талаараа бол 4 давхар явж гин гэсэн үг. Тэгээд давхрын өндөр маань бас нэлээ ихсэж байгаа гэсэн үг. 70 дод сумын хэмжээнд бол одоо 2 томоохон төлөв дэмжлэг өрнө 2 томоохон барилга өргөдөж байгаа. Түүний нэг нь бол одоо музейн барилга байгаа. За мөн одоо 850 хүний суудалтай театрын барилга бас өргөдөж байгаа. За музейн барилгын хувьд бол одоо 6 орчим төрөв дөрвөн санхүүжилт. Энэ санхүүжилт маань болохоор говийн оюун хөгжлийг дэмжих сангаас санхүүжүүлж байгаа. За энэ музейн барилга ашиглалтанд орсноор бол одоо өмнө говийн бас цаашдын хөгжлийн 3 одоо гол салбар яж байгаа. Уул уурхай асуудал маань аж ахуй илжүүлэлт. За илжүүлэлтийн салбарт бол томоохон хөрөнгө оруулалт арах юм байгаамаа. За одоогор бол одоо жуулчд амсны бодлоос буугаал одоо байгалийн сайхан хөдөө явцгаадаг. За энэ музейн барилга энэ баригдсанаар бол одоо жуулчд ирэх, за мөн одоо цаашлаад одоо хүүхд хүүхдүүдийн боловсролд тань мэдхэн боловсрол нэмрүү болох ийм олон талын ачаал бүтэлтэй. За бүлэг гүрүүлийн одоо үлгийн нутаг гэдэг утгаараа одоо бас энэ орон нутгаас гарсан бүлэг гүрүүлүүдэд авчирч эндээ байршуулахад олон талын ачаал бүтэлтэй байгаа орон нутагт. Соёлыг дэмжигчлийн хүрээнд аймгийн төвд гэлтгүй бусад сумдад шин соёлын төв барих, хуучин соёлын төвүүдийг засварлах, шаарлалтай хөгжим, техник хэрэгслэр хангах ажлуудыг хийнэ. Мөн өв соёлоо дээдэлсэн, нийтийн соёлыг хүндэтгэсэн, ном уншдаг аймаг болохыг зорж, үйл ажиллагаануудыг шат дараалтад зохион байгуулж байна.